Зя, яасан яасан гинэ? Та ерөөсөө л 10 сарын 6-нд Хангайрд ордонд болох нийслэлийн газрын албанаас зарлаж байгаа газар эзэмших, ашиглах эрхийн дуудлага худалдаанд оролцсон. Тэрэн дээр яадаг? Нийслэлийн 6 дүүргийн 30 байршилд амны болон нийтийн орон сууц, аялал жуулчлал, үйлдвэрлэл, худалдаа үйлчилгээний зориултаар газар авахыг хүссэн хүн бүрт нээлттэй дуудлага худалдаа. Наадах чинь тэгээд нөгөө багийн над зарах гэж байгаа газараас юугаар тавтай. Хамгийн гол нь Нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний дагуу дээрэс нь техникийн нөхцөл авахд ямар ч саадгүй. Архитектор төлөвлөлтийн даалгавар нь бэлэн батлагдчихсан. Та хөрөнгө оруулалтаа оруулаад л барилгаа барих боломжтой. Жишээ нь та энийг хар та. Чингис хаан нисэх онгоцны буудлын баруун урд талд байршилтай. 5 га газар. Өөр хаана хаана ямар газрууд байна? Тэрийг мэдхэд өрдөөсөө асуудалгүй. Та Улаанбаатар цэг мн болон нийслэлийн газрын албаны сайтууд руу ороод дуудлага худалдаанд оролцож байгаа 30 байршлуудаа мэдээд авчихна. Цаг сайхан болжээ.